За, тэгээд та маань өшөө сайн төлөвлөгөөгөө нарийн гаргаж цаг хугацаатай уралдаж ажиллана шүү дээ. Энэ өвөлжилтийн бэлтгэл ажлын, ялангуяа энэ хотын агаарын бохирдлыг бууруулах энэ сэлэв дэд төвийн дэд бүтцийн ажлыг одоо хийж дараагийн үе шатны орон сууцныхаа төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэх, орлогод нийцсэн орон сууц, түрээслээд өмчлөдөг орон сууц чинь энэ хавьд хэрэгжих учраас одоо танай байгууллагаас их ихэн зүйлүүд шалтгаална. Энэ эх үүсвэр дулааны. Одоо жишээ нь Баян хошуу, Баян зүрх, Чингэлтэй, Багануур, Налайх, Багахангай, за тэгээд энэ одоо Дэнжимэнх, Ханы материал гээд олон газар тохижилтын ажлууд хийгдээд явж байгаа. Өнгөрсөн одоо оноос хойш би ажлаа авснаас хойш хэд хэдэн томоохон ажлууд эхэлсэн. Одоо зэрэг л хийгдээд явж байгаа байхгүй. Тэгээд тэр ажлуудыг очиж үзэх бас зайлшгүй шаардлага байна гэж харж байгаа. Энэ чинь хот чинь өөрөө 9 дүүрэгтэй, сая 500 гаруй мянган хүн амтай. Тэгээд энэ аль болох орчин нөхцөлийг ингээд тохижилтыг олон газар хийгээд явж байгаа. Энэ тохижилтууд бол ингээд зэрэг зэрэг хийгдээд явж байгаа байхгүй.